Уулын мастер дашны махлагчтай уулын A хэсгийн хамт олны 2018 онд дэвшүүлж буй зорилт. Техникийн бүрэн бүтэн байдал, хяналт мэдрэмжээ өндөрсгөж, тоног төхөөрөмжийн цагийг зүй зохистой бүтээлтэй ашиглаж, осол эмбэгдэлгүй шилдэг байхыг зорино. Ганган хөнгөнөг хөдөлгүүрийн хүчээр газарт сэлбэр сэлж, гартаа эзэмшсэн хүчит техникээр гайхамшигыг бүтээх эрч хүчтэй бид Эмногийн бахархал, бид Монголын уур хайчид. Гал мэт дүрлцэх илч хиймроор гам болдыг олборлон тээх гагцхүү бид Эмногийн хүч, галтай, одтай, эй, эйлжийхэн. Та бүхэндээ аз жаргал, сайн сайхныг үсэй.